Өнөөдөр уран бүрээр өрөмжлөгдөж байгаа Гомбо Баатрийн инх цол. За, инх цол танд сэтгэлийн бэлэг ирснийг нь уламжлая. Нэр нь хүртэл холбоотой тэнгэр заяад дүүтэй байх сайхан. Нууцаа нуулгүй ярахтаа итгэлээр дүүрэн инээдэг дүүтэй байх сайхан. Нулимсаа надад үзүүлчгээд налан суудаг дүүтэй байх сайхан. Насан багын дурсамж бүхэн бидэн хоёрын хаал байдаг нь адстай бас хөвтэй хүмүүсээ. Эгчээ гэж дуудаж үзээгүй үе тэнгийн найз шиг дүүтэй байх сайхан. Ээжийнхээ хоёр хувилбар гэж дуудаулдаг дүүтэй байх сайхан. Энд тэнд явахтаа хөтлөлцөө сугалцчлахдаг дүүтэй байх сайхан. Эргэх хорвогийн ихчтэй болон төрсөн бидэн хоёр ховтой хүмүүсээ хайртай дүү инх цолдоо уран бүрээр өрөмжлөгдөж байгаад нь халуун баяр хүргэе. Дүүгээ алдар тахийн 2 дугаар одонгоор ингрээ милахт нь очиж чадаагүй дуучлаарэ. Миний дүү дөрвөн сайхан үрийн ээж халамжит ханий сайн ихнэр шүү. Чамдаа амьдралд нь аз жаргал хамгийн сайн сайхан бүхнийг хүсийгээд Улаанбаатар хотод суугаа ихч хонгорцлаас нэмэх сэтгэлийн мэлгийг боломжсон байна. Маш их баярлаа. Би бүр гайхалтайш би биш гэдэгэд хэлсэн байна. Эгчтэй маш их баярлаа. Гэрийнхэндээ маш хайртай шүү. Би харин эгчийг бүр ирээгүй болохоор амар гомдоод байсан байхгүй юу? Ирэхгүй байлаа гэсэн чинь аа надаа ингэж гинт ингэ бэлэг авахгүй мангарах гэж чадчих ажлаа гайхалтайш. Йоо баярлаа. Маш их баярлаа. Энэ сайхан баяр дээрээ давхар сэтгэлийн сайхан бэлэг авсан баярын мэдрэмжээ саваалцгаая. Үнгээр сайхан би ерөөс ингэж хамна гэж бодоогүй байхгүй. Гинт ингэхээр бүр амар гайхлааш. Хамгийн салган дээр гажим боллоо. Баярлаа. Маш их баярлаа. Ихчтэй хайртай шүү. Маш их хайртай шүү. Сэтгэлийн бэлэг нэвтрүүлэхтэй хамтран ажиллагч Тонмол Гарден цэцгийн дэлгүүр. Олон ахад ирээгүй юм чи буран дээр ахад ирдэггүй юм бахтаа гэдэг энд ээжтэйгээ бүр яриад гомдлоо суужсан байхгүй. Тэгэл гинт ингэхээр байна гайхлаа. Баярлаа. Маш их баярлаа. Эгчтэй үнэхээр хайртай шүү. За баярлалаа. Таны амьдралд аз жаргал хамгийн сайн сайхан мөхний гэсэн. Мөн охин ангарцдаас нь хайртай ээж наран чимэгтэй аз жаргал хамгийн сайн сайхан мөхний гэсэн гэд нөгөө сэтгэлийн бэлгийг бас уламжилсан байна. Охинна маш их баярлалаа. Хэлэх юм болохгүй да. Талгамдаад. Охинна хайртай. Миний охин чинь аюу нундагш. Тэ ер нь тэгээ хүн баярлах аюу дуртай. Тэ ер нь миний охин чинь аюу нундаг тийм. Ээж авдаа хайртай, дүү нартай, халамттай. Миний охин чинь их нундаг байна штэ. Охинна баярласаа. Ястай их баярлалаа. За баярлалаа танд. Аз жаргал сайн сайхан мөхний гэсэн. Сэтгэлийн бэлэг нэвтрүүлгээр дамжуулан хайртай дотны хүндээ бэлэг барих цэцгээ Тунамлаг Ардэн цэцгийн дэлгүүрээс 10% хөнгөлөлттэй үнээр аваарай.